таны богино амралтанд зориулж утга уран зохиолын яруу ихшгээр аялуулъя. Та унших хэрэггүй, зүгээр л сонсоорой. Цай ухцор радио нэвтрүүлэг. Самцхан орхимд сонсогчдоо та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Таны өдрийн амралт тань аяд тухтай сайхан өнгөрч байна уу? Их Монгол радио сонсогч та бүхэндээ ажлын өдрүүдийн даваа, савг, баасан гараг үрийн их өдрийн 14 цагаас цай хугацаар утга гүрэн зохиолын цаг нэвтрүүлгээ өргөн барьдаг байна. Бид энхүү нэвтрүүлгээр зохиолч Сэрчин Угтаа үүр цайхын их хүн бодит амьдралаас сэтгэлсэн хайрын дуучин 2-р дэвтрийг албы ёсны эрхтэйгээр та бүхэнтэйгээ хуваалцаж байна. За өнгөрөгч 7 хоногийн өвд сар шинийн өдрүүд за мөн 20 цагийн дэглэмтэй холбоотойгоор за нэвтрүүлэг маань хэсэг хугацаагаар тасалдлаа. Ингээд энэ өдөр нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За тэгээд зохиолынхаа үргэлжлэлийг тэсэн ядан хүлээж байсан сонсогчд хүмүүс маань яваад шууд эфирээс зохиолынхаа үргэлжлэлийг хүлээгэн сонсно. Зохиолч Сэрчин Угтаа үүр цайх. Зохиол их хүн бодит амьдралаас сэтгэлсэн хайрын тууч 2-р дэвтэр 29-р хэсэг. Боокийн өрөөнд хүн хайж явсан насныг загнаж зандрах нь холгүй хөөж гаргахтаа гадны зочдын юм тав тухыг алдагдуулаад өнг үзэмц муутай гүнийг эмхэн яваад байх юм. Гүй хаанаас гараад ирсэн харгай вэ? Ингэж тэр өнхөн үйдэ бодоод гаргаж явуулсандаа ялсан баатар шиг байсан ана түүний нүдний өмнөр гүгээд өнгөрөх шиг санагдлаа. Настай эмхтэй түүнийг танихгүй байгаа юм шиг царайлаад байхаар нь эцсэндээ таг дуугүй болж доошо харан урд нь аягалж өгсөн сүйтэй цайнаас шорт шорт хийтэл сороод хөлсөн чихэрт суутал нөгөө наст нь түүний гараас барьж тайвшруулаад "Гэ миний охноос ялгаа юу ах вэ? Их ч н хаяа энүүгээр яваа хүмүүс тусалдаг юм. Уг нь манай энэ газарт муу хүмүүс бараг байдаггүй л дээ. Хаяа л хаанаас гараад ирсэн мэдэгдэхгүй танхаа хүмүүс яваад байх юм. Ноднгоос хойш манай авг дүү хит хитэн утаа танхаа итгэдүүдийг хөөж явуулсан. Цагдаа дуудсан чирэх гисээр байтал хүн амтан дээрэмдчихэл алга болчихдаг тул нэмэргүй. Тиймээс энэ хашааны өнцөгт харанхууг тойрч явна уу. Та халтлахад өртөж магадгүй гэж тэмдэг хүртэл байрлуулж үзлээ" гэж ярнга. Охныг "Цайгаа уу, олон юм яриад бүр айлгаа тайчих уу яав. Энэ хөгшин зөнөгч нь" гэж өөрийнхөө буруутгалаа. Боодлын үйлчлэгч настай эмэгтэйг таньсангууд бяцхан тайвширч "Сая тэр хүмүүсийг цохиод унахчих шиг болсон. Гэхдээ ямар ч өвчтэй юм те" гэж болдод суутал "Миний охин жаахан хажуулаад ах уу. Одоо гарч явбал аюултай. Хүн амтан дуудаж машинаар ахуулсан дээр бах. Үгүй бол миний хүү ирнэ. Тэхээр нь дөхүүлээд өгье" гэсэнд санаа зовсон бэсгүй "А би жаахан сууж байгаа л явъя да" химээ аяархан хэлэхэд сахин настан "Гэхмийн чи хүнтэй суугаагүй бололтой юм аа та. Залуу байхад хүнтэй сууж хүүхэд гаргавал их сайн байдаг юм. Орой тул хүүхэд нь охин хүүхэд гаргахад хүндрэлтэй болж мэдэн шүү" химээ аяархан хэллээ. Омголон зонтойн бүсгүй насны үгийг сонссон ч "Миний хицээ хүнтэй суух хүүхэд гаргах хэсэг нь үгүй энд одоо ямар хамаа байна" гэж тэс хүндлэнгийн юм бодож уурн хүрцүүлтал настан түүнийг нь ойлгосон бололтой "Үгүй энэ миний амиг уу их чиг явуучлаарэ хүн амьтанд хамаагүй юм яриа сурчихч" ингээд хэсэгч мэйг уулснаа "Манайхан удмаараа барайч хүмүүс л дээ авга дүү мана хүн амьтанд туслах гээд бараг сар гаруй гэртээ ирсэнгүй сүултээ бүр санаа зовоод байрлаж байгаа буудал руу нараас нь очоод "Гэ нэг ааштай хайрханд хөөгдөж гарсан" гээд тачигт л хөөрхөд үйлчлэгч усгүй толгоод нэгэн мэрэгэн бодол төрөн гарч
гэхчээ ингээд таны авагдуу хүн барьж чаддаг гэсэн үү? Манай буудалд нэг гадаадын хоёр гэр бүл ирээд бараг сар өнгөрөө болж байна. Нилээд удчих. Зайлуулаад нэг барайч хайгаад байгаа юм гэсэн. За байц. Шүргэдэг гэлөө юуглаа нэг тийм сонин хүн итгмээргүй юм яриад байсан хүмүүс. Гадаадын соёлтой орны иргэд гэхэд бас арай л биш. Байхад байх нь надад сайхан л та. Өдөрт бараг 100 гаруй долларын гарын мөнгө тус тусдаа надад өгөөд бас миний амьдралд нэлээд хэрэг болдог л та. Хэдийгээр байлгаад баймар байсан ч гэлээ. Уу би ч бас хүн юм болохоор тэр барайчийг нь олоод өгчих юмсан гэж бодхол юм. Таны авгад үг тэр шүргэдэг барайч энэ тэр гээд уулзуулчих бол яадаг бол гэж хэлчихээ. Уу танихгүй хүнд юу хэлчих вэ би гэсэн аятай насан руу дүрлийтэл харч хаал. За за их чи би яваа да. Удвал ер нь тоогүй юм болох шинжтэй. Би бас тань шиг илүү хөтэй хүн юм аа гээд зүнхээ шүрч аваад готхийн гарах гэтэл сахинастан нүүр нь элт ховорч дүрсхийн байснаа түүнийг гимээ ухаран бүг харч хаал магнаан тинийч. Кахмин үний юм нэрээ сахаа. Тэр шүрлдэг барайч энэ тэр гихгүйгээр манай авгад үг зүгээр танилцуулаад үзэж бас болно шүү дээ. Хаа газрын хүмүүс ямар чаргасан тал манад ирээд буудалд хэвтээд байх вэ охин минь? Үгүй ингэхэд чи бас буудалд ажилдаг хэрэг үү гэж зөөлөн хэлэхдээ хальт асуулт асуугаад гаргачаа. Үйлчлэгч бүсгүй дахин илүү дутуу үг хэлж өөрт өөр асуулт нэмж сонсохоо өртөж загчаа сайх амраарай баярлалаа танд гэж хэлээд зугтаах шахам хаалгаар гараад сарны саруулхан гэрэлд алхсаар гэртэ амарчин л утсан билээ. Барайч залууд үзүүлсэн Америкийн элчингийн шаргал үст эхнэрийн би нэг л хооланд дурмуутай болж эхэлснийг анзаарсан нөхөр нь "Гүй чи ойртоо яагаад хоол идэхгүй байна? Гүй нөгөө барайч гэл байсан нөхөр ирнэ гэж хэлчихээд сорохгүй алга болчих шиг боллоо" гэхэд "Үгүй бид ярина гэсэн шүү лээ. Чи санаж байгаа бол тэр өдөр ороод гарах шиг болохтой бүтэн нэг цаг орчин болсон байсныг гэрийн камерын бичлэгээр батлагдсныг чи бид хоёр хоёулаа баталсан шүү лээ" гэхэд нөхөр нь толгой дохин зөвшөөрч гэрийн камерын бичлэгээс гарахад "Үгүй тэр орчиндөө зогсоод л байсан шүү лээ. Хамгийн гайхалтай нь чи бид хоёр сууж сууж байснаа. Дуусхын алтад босоод хуучин байрандаа очисон байдаг нь гайхалтай" гэж хэлэхэд тэгтэл тэр залуу ерөөсөн чадвартай нь ойлгомж талсан. Харин яагаад дахиж ирэх гэж бодоогүй юм болов? "Бид уцтайгүй арай буруу болсон юм шүү" гэж нөхрөөсөө асуухад түүнийг ногоонуудаараа ширтэж байсан тэрээр дуугүйхэн мөрөө хөдөлгөж мэдхгүй байгаагаа илэрхийлснээс өөрөөр юу ч хэлсэнгүй. Гэтэл эхнэр нь гинэ тугсхийн босхын босож угаалгын өрөөрөө гүйж орсноо учиргүй агуулах гэсэн боловч наашаачгүй цаашаачгүй хагас ухаантай болж хэсэг зогслоо. Бүсгүй хүн жирэмсэн болоход сав дотор бүрлдэж буй өрх өвөрлөв. Ариун орчныг бүтээж тэр газар нэвтрэхийг оролдсон бохирагаар хий булганыг өөрийнхөө хуваагдлын энергийн үрдүнд бий болсон задралын дулаан элчин цохилтоор хүчлэн түлхэж гаргадаг учир тав өгөөд энэ зайнд зөвхөн ургийн мэдээллийг агуулсан сүнслэг биеийг нэвтрэн орох чадвартай болдог ажээ. Ийм учраас махан хоолны үнрээс ахуулаад хурц үнэртэй ус зэрэг гаж үнэр болгонд давхар биетэй хүн огуулдаг нь дотроосоо түлхэж рүү хүчит хийн төрөлтийг зөнгөөрөө гадагшлуулж буй нэг төрлийн байгалийн цохилтолгой юм уу та? Энэ бүхний нарийн учрыг хийн дасгалын үр дүнд нэгднийхэнгүү мэдэж байжлаа. Судсны цохилтын соргыг сонсож алдалгүй нарийн барихтаа хаагдсан нарийн судлын гүйдэл булгын нээхийн тулд ховсын аргыг эзэмшиж мөн ховсын аргаар эзнийг нь хөдөлгөөн гүйжүүлж
өөрийнхөө амьсгалын хэмнэлд эмчлүүлэгчийн амьсгалыг нэгэн лугшралтаар тааруулж байж эмчлэв билээ. Зарим хүний судалгааг нээхэд хүрэх шаардлагагүй байдаг нь ийм учиртай. Харин зарим хүний хит гатурсан байдаг учраас заавал ховсонд оруулж 30 минут орчимд жигд амьсгал болоход аяндаа зөөлрөн зөөлрсөөр цусны урсгал бүх үеэр нь жигдхэн долгилон байхыг мэдэрч эхлэх нь барайч хүний хамгийн том аз жаргал гэвэл нэг их хэтрэхгүй. Харин тэдгээр Америк жаалуудын хувьд хоёулаа энергийн урсгалын алдагдалтай байсан бөгөөд ихэнх хөвлөд ураг болсон ураг болон бүрдэгтэй барайчрын хүчээр сав руу очих судасны ханийг тэлэн амьдарч чадсан ч биеийн биоэнергийн хувьд нэг нэг цорхотоо бүрэлдсэн тэр ачаар. Тэр цорхог зөвхөн бясалгал хийж төвлөрч чадсан газраа л эмчилж чаддаг бөгөөд өөр орон зайд нөхөх ямар ч боломжгүй учраас эхний ээлжинд хүн болоод авах. Дараа нь очих нь алдах байлгүй те. Ингэж болоод тэднийг үр хөврөлийн задралын хуйланд саадгүй очих замыг нь нээж өчхөөд оцсон нь тэр жил байсан билээ. Хэсэг. Хүүхдүүдийг хажуунаас нь эмчилснээр нилээд хэд хоног болсны дараа нэгэн шин барайчир өөрийнхөө нандингэж явдаг тавийн дэвтрээ сөхөж зарим нэгэн чухал тэмдэглэлүүдэд эргүүлэн сөхөж уншахад ээжийнх нь ярьж өгсөн түүх сэтгэлд нь тодхон харагдаж зуны дэлгэр цаг өвлийн хүйтэн улирал хаврын хагархан цаг намрын налгар өдрүүд алган дээр нь тавьсан юм шиг мэдрэгдэхэд түүний цулаагаар нэгэн химийн агаар жигл урсгал бүх үеэр нь дамжингүйгээд биеийг нь чирвэс чирвэс хийлгэлээ. Хүү минь, намайг 42-тад чи гарсан юм шүү дээ. Ээж нь нохоо. Чи туул ажилтай. Миний жил хүүгэн байнд ивэж тэтгэж хамгаалж байх учиртай юм гинлээ. Номтой өвөө чинь чамайг төрхийг зогнон отхон хүү төрвөл тэр хүүхдэд аавынхын тулааны урлагийн нарийн мэдрэмж чадвар тэрэн дээр нь суурилсан хүн ардыг ангаах барих эртнийг сургавал хоёр талын урдас нийлээд хосгүй эртэмтэй хүн гарч ирж орчлонгийн олон хүмүүсийг баярлуулна даа гэсэн. Тэгэхэд 3 настай хүү ээжигээ харж суулснаа. Ээжээ, өвөө тэгээ хаа нугаа? Химэн гайхсан маягтай асуухад хүүгийнхэн толгоо гилээд. Өвөө нь төрч чадахгүй байгаа эмэгтэйчүүдийг их амархан төрүүлчихдэг. Их мундаг өвдөстэй хүн байж үлээ. Аавынхаа хүчинд нэг ч зовж төрж байсангүй. Харин чамайг төрхөөс 3 жилийн өмнө өвөө нь бурхан болохын өмнө ярих болсон тэр газар луга явахта нэгэн судар үлдээгээд дахин төрвөл бийдээ ойрхон байлгараа өхөн минь. Аав нь дахиж чанд бурханы ариун судар залж уншиж амарчуулж үүлийг нь хийж чадахгүй ч гэлээ шинжлэх ухаан чанд туслах болно. Энэ ангаах ухаан гэдэг чинь олон хүмүүсийг амарлуулан тайвшруулдаг орчин үеийн бурхан байхгүй юу гэж хэлээд хүний цээч шиг том баримл бурхныхаа бүтээлхийг сэнхэн сөхөн залбирч байж билээ. Тэгээд удалгүй өд болсон доо. Түүнээс хойш 3 сар болоод чиний ах дахиад 3 жилийн дараа чи гарсан даа өрмөн гэлээ. Хүү дотроо юм бодож байгаа бололтой нүдэн эргэлдэж наас цааш болсноо. Гэнэт нэг том аргал харчхаад ихэд баярлан гүйжчаад шүүрч авахтаа. Ээжээ, би мундаг байна уу? Ийм хоёр том аргал олоод ирлээ. Одоо энэ аргалыг төлөхээр гал сайн асандаа тийм ээ ээжээ гэж асуучхаар хариу өгнө шүлээлгүй. Ээжээ, хүмүүс яхад миний аавыг аав гэхгүй бахим үзүүлгээд байдаг юм бэ? Яхад аавын хүзүү бусад хүмүүсийнхээс тийм том байдаг юм болоо гэхэд ээж нь хүүгийнхэн ажигчийг өхөрдөн аав нь маш их ажилсаг хүн шүү дээ. Зүгээр сууж чаддгүй хүмүүст маш их тусалдаг. Багаасаа хатуу хөтөө амьдрал донд
бусдын сайн сайхны төлөө зүтгэсээр байхад булчингууд нь ингээд хөгччихсэн байхгүй юу? Маш их мэдрэмж, тэнхээ тэхүн шүү дээ. Тулааны чадварт суралцсна гэж бахаасаа хичээлж эхэлсэн юм гинлээ минийхөө. Өөр илүү зүйл ээжэн сайн мэдхгүй. Чинээгүй л байхад байдаг. Юм ярьдаггүй хүн шүү лээ танаа авчин. Ингээд нэмж хэллээ. Энэ яриа болсноос хойш тун одолгүй хүүг аав нь байн байн уул руу авч яваад нэгэн тусгайлан зассан газарт бэлтгэл хийлгүүж эхэлчээ. Ийхүү 5 жил өнгөрч хүү аавтайгаа хамт бэлтгэл хийж угаад гэнэт нэгэн сонин бодол толгоонд норчиж. Аваа. Ингээд ээж та хоёр багаасаа хамт өссөн юм уу? Дандаа хамт байсан юм уу? Гэж ихэл эргэлдсэн байдалтай асуухад аав нь хүүгийн асуултыг сонсоод ихэд хөвгчлөлтэй байгаа бололтой чангаар хөөрөн гинэснэ. Миний хоо чи нотлон жилийг айлд бир гоохд надтай хамт очоод төрүүлж гармонд нь гар хүрээд байснаа санаж байна уу? Ааха санаж байна. Тэр ихч шингэрт орж ирээд ойлаад л орны тэнд цугаад байсан. Хин тэр хүнийг загинсан юм болоо гэж би их гайхсан шүү аваа. Аав нь хүүгийнхээ гайхсан байдлыг харж хэсэг азанснаа. Тэгвэл яг түүн шиг аав нь ээжийг нь авч ярахад өөр нэг айлын хүүхэд гормонд нь гар хүрсэн байхгүй юу? Ивэлжилтэй хүүхэд гормонд нь гар хүрхэхтэй. Гормон хотоор нь дүүрэн хүүхэд зөөгдөж өнөр өтгөн айл болох ээ гэж ерөөл тавьж байгаа нь тэр. Ээж нь тэр айлын ихчиг ойлаад л мэгшигэд л байсан. Аав нь чиг сандарсан хүмүүс шуугилдаад дуулалдаад л ингэж хэлэхтэй урдын явдлаа нэхэн санаж байна. Бахим хүзүүд бирийг дөхүүлчихэл уцаж ирэхэд ээж нь бурхан болоод хонсон байсан учраас яахаа мэдхгүй хэсэг сандарч байгаад бирийн аавыг урж ном айлдуулан хойдохыг нь даалгахаар явсан тухай нэгдүгээр бүлэг дээр гараад төгссөн билээ. Гэнэт хаалгонгон бахим хүзүүтийг сонин царайлан орж ирэхэд саяхан түүнийг дөхүүлж өгөхдөө сал чатан байсныг мэдэх тул тэсэж чадахгүй араас минь ирчтэй. Хийх ажлаа алдсан ч хүн бол тоо гэж сандарсан бэр царай дулаалсан ч түүний байр байдал нэг л өөр. Минь дусчгүй дуун цаашаа орчхоод бүлэх залгсан юм шиг чимээ гүнхэн баруун талаар дээж суухад галын дээр номон шин заларч байсан аав нь ямар нэгэн таагүй зүйл болсныг мэдсэн бололтой. За хүмүүс санаа зовтолтвэ. Талигаа чих буянтай хүн байсан тул төвгүй сайн орондоо заларна гэж нам уухан бөгөөд ихэд итгэлтэйгэр хэлэхэд юу ч хэлээгүй байхад бүгдийг нь хамт байсан мэт хэлсэнд ихэд бишрэх сэтгэл төрж ээжийг ойлгохтойч баярлуулж чадаагүй дэ. Харамсах бодлууд хослон хоёр нүднээс нь нулимс урсаар байсан ч түүнийг арчсангүй өгсөн цайг нь амсаж тавьчихал босхол ном судраа янзалж байсан бэрийн ав. Хүүмин сууж байгаа цагаа очих. Би ном судраа талигаачийн даатгалыг тасралтгүй хийж байгаа тул сүнс нь амарч аж тайван сайхан байгаа. Түүний эцгийн зорилго бүтсэн хүүмин. Чиний буян заяа дэлгэрч явах зам мөрчил саадгүй. Өнөр өтгөн айл болох сэхэн ээжийнхээ тавьсан ерөөлийг ном ёсоор нь гүйцэлдүүлэхэд л урших юм шүү лээ гэж үгэлсэн ярил байлаа. Нэгэнт номтой хүнийг хэлсэн толоо халуун цайг нь өөрийн мэдлгүй хурдхан уучхаад босоо зосчихсан байлаа. Хидий бурхан болсон ч хүүтэн ханхаа герт ээжийгээ үлдээсэн гэж болохоос нэг л сэтгэл нь төвдөж өгөхгүй тунтан байх толоо. Энэ хорвоо тэр тээж дурулсан ачит ээжийгээ хажууд нь толгоог нь түршээл өнгөрүүлж чадсангүй дээ гэж болохоос бачимдаад хашгирмаар байвч яах нь тэгэж чадах вэ? Ийхүү бэрийн авыг дагуулан ээжийнхээ хойд буян үйлдэж сайхан нарлаг газар хөдөөлүүлээд босож эртэл гэрийнх нь ямангаа сутаа гарч гадаан нь 2-3 морд зогсож байлаа.
гэрт орвол шаравхан нөхөртөөгөө бас сумын төвөөс эвлэлийн урын дарга охин ирчихсэн галт хүлээд хоолцай хийж байлаа. Гадаа зогсож байсан эвлэлийн урын даргын морийг харсан бэрийн аав царайн сонин болж корхоо байх уу гэж бодож байгаа бололтой байсан ч нэгэнт буйны ажил хийж яваа тул цаад үсэрг ингээд хоолоогоо нэг сайн засаж аваад гэрт яваад орцохолоо. Үргэлжлэл би зохиолч Зэрчим Овогтой Үүс Цайх, зохиол Их Хүн, бодит амьдралаас идэвлсэн Харийн Тууч, радио редактор Баттуул, компьютер графикч Цинтава, өгүүлэгч Хосбаяр, Их Монгол Радио 2021 он. Их Хүн номыг бүрэн ихээр нь худалдан авч уншихыг хүсвэл 88 10 17 14 88 10 17 14 дугаард холбогдож байгаа газраа хүргүүлэх.